Гэвч одоогийн залнаас мэдээллийг хүргэжин бидний ард бол олимпийн алт мөнгөн медальт Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяа Тамирчин Төвшин Баяр аварга маань бол бэлтгэлээ хийж байгаа маа. Өглөө 5 цагт 6 цагт тосоод бэлтгэлээ хийдэг зав завсар гарах болгонд бол их спортынхоо бэлтгэлээ хийсээр байгаа. Монголчууд Риогийн олимпиад бол их аврагтаа бас ихтгэл найдвар хүлээлгэсэн байгаа учраас их бол бэлтгэлээ базааж тасалдуулахгүйгээр явж байгаа. Бид нэр төвшигч Төвшин Баяртай цаг үеийн болоод их спортын тухай ярилцсныг хүлээн авч үзнэ. Өглөө 6 цагт таасч бэлтгэл хийгээл ингээд бэлтгэлээ ер нь бол хийгээл яваад байна. Бэлтгэл хэр хангагдчихээн бас ерөнхийдөө ямар шүү явж ийн гэж дүгнж. Яг хөө бэлтгэлээ таслахгүй л хийгээл юм л да. Тэгээд хажуугар нь бас нөгөө хурал зүглэн уулзалтанд ороод байгаа болохоор бас төдийлөн баг амрах зав байгаа учраас бэлтгэлээ ачаалаа бас тэрийг тааруулаад хөнгөвтөр хийгээд байгаа л да. Одоо энэ жил ямар хүчтэй өрсөлдөгчтэй байгаа вэ? Та хэр судалгаа хийж байна? За манай жингийн ер нь ихинх нь 32 тамирчны 30 нь бол энэ тэнцүү хүн байгаа. Тэн дотроос нэг 2-оос 3 хүн л жоохон ивгүй байгаа. Тэгээд тэд нартайгаа зөрөөд юм уу эсвэл энэ байдлаар орох юм бол боломж байгаа. Бусад 27 тамирчин бол одоо хэн ч ялгаагүй юм тэнцүү. Аа судалгаа харж яхад нэг 2 70 иргэн орон байсан. Тэр бол амар өрсөлдөгч байх гэж бодож байна. Бусад одоо 30 өрсөлдөгч бол хэцүү өрсөлдөгч л байна л да. Монголын жүдочдоос энэ жил таны их найдвар тавьж байгаа, их юм хүлээж байгаа хүн хэм бэ? За, ер нь бол бүгдээрээ л медаль авчих боломж бол бүгдэнд нь байгаа. 13 тамирчнаас. Тэн дотор зонцолж хэлэх юм бол манай одоо Баянгур аймгаас 3 надаас гадна 3 жүдоч байж байгаа. Тэр маань залуу тамирчин Цогтбаатар ажгаа. Тэгээд уран цэцэг говьт маань бас алтан медаль авчих боломж маш өндөр байгаа. За 73 кг шинэ тамирчин очоо. Одоо хоёр маань бас оролцохоор байж байгаа. Энэ хүмүүс маань бол бүгдээрээ энэ 3 тамирчин бол Баянгурын одоо гаралтай юм хүмүүс байж байгаа тий. Тэгээд бусад чудаочд маань бас бүгдээрээ л авчих болов уу гэсэн боломжтой. Аа мөхцөя, сүмья энэ төр эмэгтэй чудаочд л ер нь ялангуяа хурал их сайхан уур амьсгалтай болж өндөрлөө. Ерөөхдөө Баян хонгор төмний зоон олны хандлага ер нь ямар байна? Бас гол хүсэж байгаа хүлээлт танд хамгийн олон тавьж байгаа асуулт бас юу вэ? Ер нь бол Баян хонгор аймагт одоогор бол хөгжил маш сайн явж байгаа учраас нэг ард түмний дунд асуудал гарахгүй байна. Аа нэг санаа зовж байгаа зүйл бол энэ хуулинд, сонгуулийн хуулинд сонгуулаа нөгөө сольж шилжин суурьш санал өгж болох нь бас энийг сүргээр ашиглаж байгаа эсрэг намын хүмүүс сүргээр ашиглаж байгаа шиг байна. Тийм сураг сонсогдож байна. Энэ маань бол их үзэл сурталгүй хэрэг болж байна л да. Яагаад гэхээр энэ Баянгурын хард иргэд өөрсдийнхөө одоо төлөөллийг гаргаж чадахгүй л гэсэн үг л дээ. Сонгох эрхээ эдэлж чадахгүй байна гэсэн үг. Яагаад гэвэл энэ хүмүүс сонгох хүнтэй сонгуул авч яхад нөгөө хүмүүс өөр хүмүүст өөр гадны хүмүүс одоо тэг өмнө нь бас ч гэдэг юм уу нэг компани ажилчдыг авчир зөөж авчираад ингээд санал өгөхч байна л да. Энэ бол харамсалтай. Энэ нутгийн иргэдч гэсэндээ саяны хурал дээр бас зогс дурдж байна, дургуутж байна. Ард түмэн бас тэнэг биш гэдгийг харуулж байна л да. Өнөө өглөөний сүүлийн мэдээгээр 1300 Баянгорт ирчлээ гэж байгаа шүү дээ. Энэ чинь бол саналт бол бүр ноцтой хэмжээгээр нөлөөлөх үс таа байна. Тийм 1000 гаруй хүн гэхээр чинь л санал оо зөрлөө гэж яллаа гэж үзэхэд жишээ нь одоо нэг тойрог дээр гэхэд хүн нэг хүн бол 5100-ийн саналаар ялж байгаа юм л да. А ялгцсан хүн бол жишээ нь 4000 хэдийг авахад энэ чи хоёр намын үзүүлэлтээр нэг нь илүү. Тэгэд 1500-ийн нэмчгээр чи илүү гараал явчихж байгаа. Тэг ямар ялсан чи ямар нэмэрхүү юм л тоо баримтууд гарч ирчээл байж гэн энэ их санаа зовоож байгаа хэрэг л болчих л да. Ус даяараа бас бусад аймагуд ч гэсэндээ ийм сураг сонсгож байгаа шүү. Энийг нэг цэгцлэхгүй бол аюул тайлбар л удаа. Одоо сонгогчдын хийж чадах хамгийн том зүйл бол сонгуультай идэвхтэй оролцох болох нь. Өөрийнхөө дэмжиж байгаа намыг ялаасаа гэсэн хүнээ ялангуяа залуучууд сонгуульд идэвх муутай байдаг. Тэгвэл эдгээр хүмүүс саналаа өгөх юм бол энэ шудраг бус зүйлийн төлөө одоо хийж чадах хамгийн том алхам бол сонгуультай оролцох бахан тий. Яа одоо яг үнэндээ бол өнөөдрийн энэ удаагийн сонгуульор бол эх орон ч үнийг сонгомаар. Яг бид хэлж байгаа.
сонгол болохоор нэг өдөөний ард түмнийг хоёр нам болгож талцж яваа гэдэг авга нөхөр хоёрыг хүртэл ингэж талцж яваа гэдүүлэл тэгэл бүгөө намчрахсан хүмүүс л байж байна. Энэ ард түмэн маань бас дотоороо бодолтой дотоороо сууртай бодож байгаад их оронч хүнээ сонгол бүгдээрээ итгэж зүтгэлтэй их оронч хүнээс болчих сонгох бол их зүв бах гэж үзэж байна.